Арай яг хөлдөх нь. Арайха гэз рүү хийх юм уу? Үгүй хөл биш ээ. Нүүр дараад байна. Нүрээ гэз рүү хийх юм уу? Гэз рүү хийхээс өөр дулаац гарах байна уу? Нуруу руу хийх юм уу? Яах юм бэ? Ойрхон ямар ч хамаагүй газар дулаацъя. Арай тэрийг хараа. Эсо тавар гэсэн үү? Үгүй ээ, Эко тавар гэж байгаа те. За явъя. Одоо л гэслээ. Хараа нэгэн тэнд ирснийх жоохон дэлгүүр хэсчих юм уу? Хараа эртхэн харихаа бодъё. Чи надад хайргүй мэн. За салъя. За хараа хамт хэсье. Хайртай шүү. Хайраа одоо болсон уу? Хайраа одоо л дүн сэтгэл сэрээ сайхан болж штэ. Энэ эко тавар чинь 1-ээс 6 давхартаа тэр чигтээ молл юм билээ. Эрэгтэй эмэгтэй бэлэн хувцас, ноолуурын эдлэл, тейлор, утас, цаг, гэр ахуй, тавилга, гоо сайхан, спа, пилатес, йога, шүдний эмнэлэг, хоолны газар, кофе шоп гэд хүнд хэрэгтэй бүр бүх зүйл байдаг. Хамгийн гол нь штэ энд байдаг брэндүүдтэй нь бол бүр ярих юм байхгүй. Зүгээр л бөөн чанар. Herman, Dandy Premier Tailor, Veilor нүдний шил, O Couture гэд брэндүүд байдаг гэж бод доо. 11 сарын 10-наас 31 хүртэл 30-аас 80% хүртэл хямдралтай Black Friday болж байгаа гэсэн. Тааж байгаас тэ хайраа. Лааж штэ хайраа. За одоо харьяа төхүү. Ороогүй хэдэн газар үлдсэн. Тэд нараараа орчоод харь хараа. Чи ганцаараа би явлаа. <gasps> За хайргүй гэдэг чинь мэдээд байсан юм а. Хоёулаа. За хэсье хэсье. Хайртай шүү. 谁是最不听话的男孩呢？ Та хоёрыг хоорондоо яг зохицсон гэдгийг би бүр мэдээд байсан юм аа. Миний хүлэг могой одоо ганы хоригоо авч өгч байсан. Би нөхөр чинь хайртай инээдмийн кино бүх видео санд орлоо.